ээж нь охиндоо гоё юм хийж өгнө. Гоё байдаа. Ээж нь багтаа. Чигш цаасыг тийш нууж байгаа. Нууцааш тоглолт өгсөн баггүй юу? Тийм. Хүүхд тулгаалагдсан юм шиг байна. Тэр нарын сэжигтэй санагдал би нааш өөрөлдөрлөө л дээ. Би хүүхдээ хулгайч биш. Намайг бол миний хүүхэд. Ахан сайн хэлэх гээд зүрх хөрсөн юм л дээ. Энэ хүүхэд. Яа, өөрөө таарах. Юу? Юу нэг ч өөрөө. Би ч.